гормоноор өөр байдаг тийм ээ. Эрэгтэй гормон гэдэг тийм. Тэгвэл яагаад бид нар ингээд сүүл үед ингээд тархлаад турахгүй зарим эмэгтэйчүүд юу гэж хэлдэг вэ? Ус уугаад ч тархлаад байна. Агаар зэрэгч тархлаад байна гэж үг өгдөг шүү дээ тийм. Энд чинь нэг талаасаа ерөөсөө бидний бие дагаа гормоны өөрчлөлт гэдэг юм аа. Даавар гэж юм байдаг шүү заа. Тэгэхээр энийг маш сайн ойлгоод авчих юм бол бид хоолоо, хөдөлгөөнөө зохицуулаад байж болно гэсэн үг шүү заа. За цаашаа явъя тийм. Жим эмэгтэйд ирэхэд ямар одоо өөрчлөлт гардаг юм бэ гэхээр биеийн өөр тос хоригдлолт нь ойлгомжтой тийм. За тэгээ эрсдэл нэмэгдэн боцис солилцоо удаашин тийм. Тэгээд цаашаа ингэж явж явах юм бол ерөөс архаг өвчин болоод дараагийн өдрөл болох аюултай гэсэн үг тийм. За цаашаа. Юу нэг ингээд гормон ингээд чухал юм байлээгээд бас дураараа уугаад байдаг эмэгтэйчүүд гарч ирж байгаа шүү. Заавал дотоод шүүхийн булчирхай эмчтэй зөвлөлт нь заа мэдэх эмчтэй. Хоёрдугаар эмэгтэйчүүдийн эмчтэй зөвлөлт нь шүү. Хамаагүй ингээд өөртөө гормон ууж болохгүй шүү. Ялангуяа гормон яадаг юм бэ гэхээр синтетик гормонууд байгаа шүү. Синтетик тийм ээ. А урмлын гаралтай юмнууд бол арай өөр байдаг тийм үү? Өндгөө эсийн юу л гэж ойлгодог тийм. Гэвч энэ хараа өөх тосны солилцоод ямар их чухал үүрэгтэй байгаадаас хоёрдугаар цэвэршлийн үед буур ойлгомжтой тийм ээ. Энэ үед буурахад биш тийм хэвлийн тархалт нэмэгдээд эхэлдэг. Учир нь гэвэл эстроген гормон чинь өөрөө боцис солилцоо хурцхаас гадна хамгийн гол электролитүүд шүү. Электролитүүд гэхлээр калий, магний, кальц тэгээ нөгөө минералуудыг мэднэ тийм ээ. Тэгээд йод, селен, цайр гэх мэтлэнгээр нөгөө менделеевийн элементээр байдаг 108 элемент бүгдээр орох юм аа. Юу бол заа. Тэр боцис солилцоо өөрчлөгдөж эхэлдэг. Тэгээ энийг би дараа уламж дараахантайгаа холбоо тайлбарлана заа. За тэгээд хэмжээ дараалал мэдэх нь боцис солилцоо удааш. За прогестерон. Энэ бол юуны үедтэй өсгөлэн зохицуулна гэж байгаа. Ус хурлахад нөлөөлнө. Энэ бол нөгөө өндөрчнөөс гардаг гормонууд шүү тийм ээ. Манай Монгол нутгийн өвснүүдийн хамгийн сайн нь дорддог гэсэн. Тэндээс малын мах идэх юм бол бид нар хүн шиг мах бичээ. Бус нь бол байхгүй шүү. Малын мах байхгүй болсон шүү заа. Тэрийг манай малын эмчнэр өөрсдөө судалгаанууд бас зөндөө гэсэн байна. За нэг тийм юм гэж байгаа чи эмчтэр үзүүлээд авах ёстой юмнууд авнаа. За юу юм байна. Ингээд байхгүй болоод ирэх юм бол хин тархалтай болдог байна шүү. За Арука байна. Өнөөдөр Qn Energy event маань зохион байгуулагчээ. За энэ ивентийг ерөнхийдөө зохион байгуулсан шалтгаан маань онлайн анги болон танхимын ангийнхаа эмэгтэйчүүдээ одоо ингээд боддороо бид нар уулзаад за тийм үү дасгал хоолтын тухай ярилцаад нэг өдрийг ингээд хамтдаа гоё өнгөрөөхгөөд ерөнхийдөө ингээд тийм гоё эмэгтэйчүүдийн энергийг сэргээх гээд цугласан байгаа. Тэгээ ерөнхийдөө дандаа холын цэнээс сагцдагээс болохоор өнөөдөр яг анх удаа ингээд бид нар нэгээ хараад ерөнхийдөө одоо баг ургийн баяр шиг л аюу гоё юм. Тэгээ ямар ч зэн энд ирсэн бүх онлайн анги болон танхимынхаа ангийнхаа хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Надтай хамт байдагт баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. Өнөөдөр нэг дор үнэхээр олон хөрхөө охтуудыг хараад би одоо баг өөрөө ингээд ичээд улаагаад сандраад л явж байна. За тэгээ манайхаа тэгээ эвд дээрээ манай охтуудтай тэгээ уулзаад цаашаа хэдүүлээ үргэлжлүүлээд явцгаая. Яагаад эмэгтэйчүүд төлөвлөгөө оролцоо зохион байгуулалт гэж тэгэхээр гэр бүлийн хөрөгчийг эмэгтэй хүн ерөнхийдөө удирдан зохион байгуулж байдаг. Тийм учраас хөрөгчөнд ямар хүнс байх ёстой, гэр бүлэрээ ямар дасгал хөдөлгөөн хийх ёстой, хүүхэд хэрхэн эрүүл одоо аюулгүй хүнсээр хэрэглэж одоо өсөж торних ёстой юм бэ гэдгийг богинохон ч гэсэн чанартай мэдлэг өгөх зорилгоор энэхүү одоо ивентийг зохион байгуулсан. За энд хүрсэн ирсэн бүх гишүүдтэй болон бүх үзэгчдээ сайхан эмэгтэйчүүдтэй энэ орой мэндийг хүргэе. За өнөөдрийн үед бол маш онцлог ивент болж байна. Манай Protein Fitness-ийн хувьд бол Night Fitness, Neon Fitness гэдэг ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг байсан. Энэ удаад Ариун жаргал найзтайгаа хамтраад өнөөдрийн сайхан эмэгтэйлэг энергитэй ивентийг зохион байгуулсандаа баяртай байна. За тэгээд хамт ажилласан Тэргэл лагч, Ариун жаргал лагч болон Protein Fitness-ийн хамт олондоо баярлалаа гэдгийг хэлмээрээ. За тэгээд би болохоор Арука багшийн шав байгаа. 2 удаа онлайн сургалтанд нь суужсэн. Одоо танхимаар хичээж байгаа. Тэгээд яг энэ ивентийг бас аягүй гоё хүлээж байлаа. Тэгээд зарлагдангууд нь шууд бүртгүүлж ирсэн.
Яг тэр яг бидэрт хэрэгтэй мэдээллийг бас багш маань гоё биднэрт зориулаад хийлгэж байна. Тэгээд танхимд явж байгаа охтууд одоо үнэхээр гал байдаг. Бүгд маш гоё өөрчлөлтийг мэдэрч байгаа. Бүгд гоё хүссэн биеэ урлаад явж байгаа. Тэгээд багштай болон энэ ProTeam-ийн хамт олонд бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. За хэдүүлээ ингэж авчлаа. Ингэж авангуудаа эндээсээ эхлээд бүүнэр эхлээд цээж ингэ унахчээ. За цээж бүр ингэж доош унах хагас ингэж авчээ. За ингээ бүүнэр ингээ хагас авсан байна штэ. Хөвлийн нуруугаа татаж хангаллаа. Эндээс хэдүүлээ. За өвтгийг задлаад суулаа. За яг эрзэний авчаараа. За эндээс ерөөсө доошлохгүй шүү. За эндээс манайхаараа ингэж таа цомигдохгүй гэсэн үг. Яг ингэсэн байна. За одоо эндээсээ хэдүүлээ өсгийнөөсөө өгцөг рүүгээ түлхэх гэсэн үг. Одоо өсгийгөө чангалаад өгцөг рүүгээ хөв түлхлээ. За нуруу ерөөсө хөдлөхгүй шүү. За доошлоо. Одоо эндээсээ хөв өсгий рүүгээ болж гинөө. Тэнгэрээ цээж жоох ингээ хасан очиж байгаа. За тэгтээ ингээд нурууг ингээ чангалж ингээ бүр ингээ чангалах биш. Зүгээр хөвлийн нуруугаа татаад чангалчихж байгаа. За та хойшоогоо түлхээ суулаа. Та цомигдох. Шил би юм доошоогоо чигээрээ өвдгийг задлаад хойшоогоо барина. За нараа шил дээшээ гарч ирж байна. Шилбийг доошлоо тий. За эндээсээ таад хоп за барьжээ. Өгцөний хийж байгаа бүх тасгалчин бидний арт цэг оролын булчин гэж хангалж идэг байхгүй юу. Тийм учраас би та хэдийг ингэж айгүй гоё мэдрүүлж ингэж удаан хийлгээд байгаа. За буцаад та дэшигээ гаргаа барья. Бүгдэнд нь орой минь төрье. За энэ ивентэд хүрэлцэж ирээд ерөнхийдөө бол маш гоё эсгүүчүүдийг, охтуудыг, эгч нарыг харж байна. Тэгээд ер нь бол манай Арука гэдэг найз маань ер нь бол маш гоё, шинэ, эерэг зүйлд охид залуусаа ингээ уриалж идэгтэй маш их хувьдаа таалагдгаа. Тэгээд яг энэ ивентээ ингээд Монголдо үргэлжлүүлээсэй гэж би бол дотроо чиглэлээ хүсэж байна. Тэгээд маш олон эмэгтэйчүүд, гэртээ сууж байгаа ээжүүд тийм ээ. Ер нь биедээ анхаарыг, бие хайрлах гэсэн эмэгтэйчүүдээ би заавал энэ ивентэд оролцоорой гэж уриалмаар байна. Ариун жаргал багш маань маш их зориг, том зоригтой амьдралын төлөө гэсэн чин сэтгэлтэй энэ амьдралыг те өөрийнх нь биеэрээ урлаж энэ эмэгтэй хүмүүст харуулж байгаа нь тэр нь үнэхээр хамгийн гайхалтай буй үн цэнтэй зүйл. Тийм ч учраас би ариун жаргал багшаагаа дагаж те хичээл сургалтын бүх болж байгаа үйл ажиллагаанд нь байнга хамрагдаж бас хамрагдах бас ингээ хүсэлтэй, зоригтой ингээ бас ингээ яг энэ цаг хугацаанд бас ингээ хамрагдаад явж байна. За мэдлэгтэй болон мэдлэггүй. За тэгээд хаанаас хэлээ мэдэхгүй айгүй олон хүн оролцсон баг. Тэр хүмүүст ер нь айгүй мэрэгжлийн зөвлөгөө, суурь шатнаас нахмадаад өгч байгаа айгүй онцлогтой байгаа даа. Тийм учраас өсгөөчүүд та бүхэн маань те өөртөө цаг зав гаргаж өөрийнхөө бие бэлтгэх сэтгэл зүй бүх зүйлдээ анхаараарай. Ариун жаргал багшийнхаа хичээл сургалт бүх юм ихтэй хамрагдаа гэж та бүхний уриалж байна. Баярлалаа. За хоол боловсролт эргэтэн тогтолцооны ойлголтыг та бүхэнд өгөх хэрэгтэй. Амар ороод ямар процесс болоод тэгээд яаж гадагшиж байгаа гэдэг юм. За дараагийн слайд руугаа шилжээрэй. За амны хөндийгөөр хоол хүнс ордог. За тэгээ улаан хоолоогоор дамждаг дараагийн слайд. Улаан хоолоогоор дамжиж яадаг вэ гэхээр ходоодонд ордог. Ходоодонд яадаг вэ гэхээр ходоодны ааш холоортой нэгдээд гаднаас орж ирсэн шим бижээлийн бактери болон бохирдлуудыг дарангуулад үүнээсээ нарийн гидс рүү шилждэг. Одоо энэ сумаар заасан байгаа нарийн гидс рүү. За энэ нарийн гидс болохоор өөрөө ийм урт ийм судастай булчинлаг эргэтэн байдаг учраас таны эдсэн хоол шимт хижээл ийм жилийн хэлбэртэй за одоо ийм каш шиг болоод нарийн гидс рүү шилжихээр тэндээс нарийн гидс чи ажиллаад цус руугаа тэр бүх эрдэс минералуудыг татаж авдаг гэсэн үг. За ингээд цус руу орсон болохоор яадаг вэ гэхээр бөөрөөр дамждаг. Одоо нөгөө эдсэн олчин бөөрөөр дамжих нь шүү дээ. За ингэж бөөрөөр дамжихын энэ өмнөх хугацаанд нь яадаг вэ гэхээр нөгөө элэг ажиллаад нойр булчирхай ажиллаад цус гэдэг эдгээр эрхтнүүд нь ажиллаад таны хоол шим дижээллийн чинь эцсийн түвшин хүртэл задлах процессыг явагдуулдаг байх нэ. За дараагийн слайд руу шилжье. За тэгээд нарийн гидс рүү шилжчихсэн. За тэгээд бүдүүн гидс харагдаж байна. За тэгээд шингэн хаягдлууд нь бол давсаг руу очино. За өтгөн хаягдлууд нь болохоор шулуун гидсээр дамжаад гадагшилдаг байх нэ. За ерөнхий ийм байдлаар таны эдсэн шим дижээл уусан зүйлс чинь биеэс чинь гадагшилдаг байх нэ. За дараагийн слайд.
За үндсэн ойлголтод оръё. За манайхан зургийн дараад авчиж болно. Яг ийм эрүүл мэндтэй холбоотой мэдээллүүд жоохон нуршуу байдаг, жоохон уйтгартай байдаг. Тийм учраас манайхан маш сайн хичээгээ сонсоод аваарай. Энэ танд болон таны үр хүүхэд, таны гэр бүл, хайртай хүмүүс чинь хэрэг болж магадгүй мэдээлэл шүү. За шинэ бичлэгийг үндсэн дотор нь макро болон микро гэж ангилдаг. Макро гэх юм бол арай том, микро гэх юм бол арай жижиг элемент гэсэн үг. За макро элементэд нь болохоор та бүхэн маш их сонсч байсан. Нүүрс ус, уураг, өөх тос, за илчлэгээ тооцно гэдэг зүйлийг чинь үндсэн 3 том бүлэг элемент нь бол энэ дээдлэлд нь харагдаж байна. За үүний доор бол микро элементэд нь болохоор эрдэс бодис болон витамин. Түрүүнд манай инхмаа амшин бас та бүхэнд дэлгэрэнгүй бас тайлбарлсан. За дараагийн слайд руу шилжье. За нүүрс усыг дотор нь 2 ангилдаг. За одоо нөгөө бэлтгэлийн өмнө юу идэх ёстой юм, бэлтгэлийн дараа юу идэх ёстой юм, нөгөө гурилчин дайсан юм уу, будаачин дайсан юм уу, юу дайсан юм бэ гэдгийг би энд товч бөгөөд тодорхой харуулъя. За хурдан задардаг нүүрсүүд бол бид ороод маш хурдан задраад биеийг энерги эрчим хүчээр хангана гэсэн үг. Тийм учраас нүүрс ус гэдэг зүйл бол одоо дайсан гэсэн ойлголт бол биш шүү. Таны энэ хөдөлж байгаа энерги бүх юм чи хангаж идэг бүтээгдэхүүн бол нүүрс ус гэсэн үг. За удаан задардаг нүүрс нь болохоор биеийг тогтвортой хугацаанд энергиэр хангана гэсэн үг. За тэгэхээр жишээ авъя. За би бэлтгэл хийх гэж байгаа бол бэлтгэлийн өмнө би хурдан задардаг нүүрс ус, за цагаан будаа баг зэрэг идээд, за мах идээд бэлтгэлдээ орох юм бол бэлтгэлийн энерги зарцуулалт болон бэлтгэлийн эрчим илүү өндөр байна гэсэн үг. За бэлтгэлийн дараа яах юм гэхээр удаан задардаг нүүрс усыг идэнэ гэсэн үг. Одоо манайхан ингээд нэг бүх фитнесийн багш нар хэлж байгаа шүү дээ. Өглөө obvious. Яагаад вэ гэхээр энэ удаан хугацаанд энергиэр хангаж өгж байгаа учраас obvious-ийг зөвлөж байгаа гэсэн үг. Хэрв та өглөө хурдан задардаг нүүрс ус сэргэлээ гэж бодъё л доо. Тэгэх юм бол нөгөө цусан дах сахарын хэмжээ чи өгсөнгүүд тухайн өдөржингөө та юм амттай мэдмээр, юм хурдан задардаг юм мэдмээр тэгээд нөгөө цуснаас инсулин одоо цусны сахар чи ингээд доош буугаад ирэхээр ингээд ядардаг. Тэгээд дахиад амттай мэдмээр санагдаад тухайн өдөржингөө тийм cycleтай явчихдаг гэсэн үг. За энэ 7 хоног, 10 хоног, 14 хоног үргэлжлэх юм бол та нөгөө хурдан задардаг нүүрс усны донтолтонд орно гэсэн үг. Ингээ амттай мэдмээр санагдаал, ингээд орой болохоор өлсөөл, тэгээл ингээ ядрахаараа кофе уугаал, тэгээл одоо юу гэдэг чихэр шоколад идээд ч юм уу те сэрэх гээд ингэж ажиллаа хийх гээд ингэж ядаад байдаг. За ийм байх нь. Тэгэхээр нүүрс ус бол хор биш байх юм байна. Зохистой хэрэглэх юм байна. За удаан задардаг нүүрс ус бол биеийг тогтмол хугацаанд энергиэр хангана гэж хэлсэн. За яаж ялгах вэ? За энэ газрын хөрс байлаа тийм үү? Энэ миний гар газрын хөрс гэж бодъё. Газрын хөрсний дээр ургаж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийн дийлэх хувь нь удаан задардаг. Эслийн агуулмж өндөртэй гэсэн үг. Тийм учраас удаан задарч байгаа. За газрын хөрсний доор ургаж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийн дийлэнх нь хурдан задардаг нүүрс ус байдаг гэсэн үг. За дөнгөж будааг авч үзье. Будаа ургацсан байна тийм үү? Энэ одоо тариалан хийгээгүй будаа байлаа гэж бодъё. Энэ гадуураа хальстай байгаа будаа бол хурдан задардаг гэсэн үг. Хальсыг авчи. Боловсруулчлаа шүү дээ. Цагаан будаа гараад ирлээ. Энэ яах вэ? Яг зөв. Инхээр хурдан задардаг болчихно гэсэн үг. Тэгэхээр миний хүмүүс зөвлөдөг зөвлөмжүүдийн дийлэнх нь юун дээр тулгуурладаг вэ гэхээр аль болох эмэгтэйчүүд болон эрэгтэйчүүд маань удаан задардаг нүүрс ус буюу эслийн агуулмж өндөртэй хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглээч. Энэ нь дотор эрэгтэн чинь тодорхой хэмжээний детокс хийж өгнө. За нөгөө нэг гиз дүүргэлттэй энэ нэг өтгөн хатаад байгаа ч юм уу эдгээр зүйлсүүд чинь багасна гэсэн үг. Тэгэхээр манайхан нүүрс усны хувьд юу гэдгийг ойлгосон гэж ойлголоо. Зөв үү? Асуух асуулт байна яг энэ дээр. Өнөөдрийн үйл ажиллагаа бол маш их сэтгэл хүрсэн, их олон хөгжөөнтэй тоглоом, мэдлэг олгосон сургалтуудаар дүүрэн ивент болж байна. Өнөөдрийн ивентийн хувьд гэх юм бол эрүүл зүй хоолой, жингээ хэрхэн байх вэ? Яаж гоё фиттэй болох вэ гэдэг талаар маш сонирхолтой ивент болсон. Баяртай байна.